Оройн төр гэрчмэгчтэй ам найвал зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид улсын хурлын гишүүн, улсын хурлын аюулгүй байдал гадаад судалгааны байнгын хороон дарга Батөмбрийг урьж оролцуулж байна. Урилга хүлээж авсан танд баярлалаа. Тэгэхээр ээлж тус чуулган өчигдөр эхлээд хамгийн ихэнд одоо Монгол улсын аюулгүй байдалтай холбоотой үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн мэдээллийг сонссон гэж байна л да. Яг энэ мэдээлэл чухам ямар агуулгатай байсан гэдгийг олон нийтэд мэдээлэх боломжгүй учраас улсын хурал хаалттай хуралцсан гэж бодоод байгаа. Гэхдээ ер нь нөхцөл байдал ер нь тийм одоо ноцтой хэмжээнд хүрснүүгүй юу гэдэг ийм бас асуулт байна л да. Энд дэр та тодорхой хариулах боломжтой юу? Зурх бадан талдаа нөхцөл байдал төвхтэй байна шүү дээ. Одоо дэлхийн хэмжээнд ихт одоо 6 одоо халуун цаг байж байгаа тийм ээ. Одоо тэрний нэг нь бол бидэнд их байх нь байна одоо Орс одоо Украины асуудал, нөгөөх нь Тайван Гятын асуудал ч юм уу. За тэгэл Афганистанаас уулын Карабахын асуудал гэдэг ч юм уу. За ингээд нэг 6-7 тийм халуун цаг байна. За энэ халуун цагаас Монголд одоо учирч болох тийм эрсдлүүдийг нэгдүгээрд ярьсан. Хоёрдугаард бол дотоод аюулгүй байдлын асуудал. За энд бол бас анхаарах асуудлууд бол нэлээд байгаа юм. Тэр асуудлын дагуу бол улсыг орон засгийн газар тодорхой харах хэмжээнүүдийг авна. За нэг байдал хүндэрчээд тийм тавьж байгаа асуудал шинэ үл тогтмол одоо хийгддэг юм ажи тэний нэг гэж ойлгох хэрэгтэй. Хэдхэн өдрийн өмнө бас одоо ингээд цэргийн хээрийн сургууль болсон шүү дээ тийм үү. Тэгэхээр энд бол бас Оросын нэлээд олон цэрэг зэвсэг техник орж ирсэн. Тэгээ энэ дээр бас яхаа иргэд нэлээд болгоомжлсан байдлаар хандсан л да. Тэгэхээр ер нь энэ хээрийн сургууль ер нь заавал хийх шаардлага байсан үгүй юу? Олон улсад буруу ойлгогдох юм биш үзье гэсэн ийм бас болгоомжлсан байна л да. За яг хард иргэдийн хувьд бол тийм болгоомжтой л байсан. Одоо мэдээлэл гэрэгслүүдээр гарч ирсэн. За энэ бол юу гэхээр урд нь одоо олон жилийн өмнө байгуулсан. Америктээ хамтарсан гэрэн сургуулийг, Германтаа хамтарсан, Гяттаа хамтарсан, Орсын холбооны улстай хамтарсан. За энэ сая болсон сэлэнг төр хэрэг сургууль бол тэр одоо хүрээнд хийгдсэн гэрэн сургууль байсан. За энд бол олон улсын зүгээс бол Монголд ингээ хийчлээ барьлаа гэсэн ямар нэгэн тийм буруу мессеж, буруу реакц бол байхгүй. Төлөвөт ажил явагдсан гэж ойлгох хэрэгтэй. Тухайн одоо хийгдсэн яг тэр цэг дээрээ сургуультуудаа хийгээд тэгээд зэрэг техникээ аваад тэгээд гарсан. Одоо өнөөдөр ямар нэгэн одоо тийм тэндээс орж ирсэн техникээс үлдсэн техник бол байхгүй. Бүгд аваад гарсан. Тэгэхээр одоо ингээд дайтаж байгаа олон сөргөлдөж байгаа талуудын аль алиных нь талд орохгүйгээр яг дундыг барьна гэдэг бол Монгол Улсын хувьд бол бас аюулгүй байдлаа авч үлдэх нэг арга юм болоо гэж харж байна. Яг нь нэгдсэн үндэсний байгууллагын одоо ерөнхий нарийн бичгийн дарга бол бас Монгол Улс бол яг энэ цаг үед бол инх тавны бэлэг тэмдэг болж байна гэж тодорхойлж хэлсэн л тээ. Тэгэхээр нэг талдаа бол одоо хоёр хөрштэйгөө одоо найрсаг харилцаагаа үргэлжлүүлэх нөгөө талдаа бол гуравдагч хөршүүтэйгээ ч бас харилцаагаа тасдахгүй байх гэдэг энэ одоо хайчин дунд л яваад байна гэж хараад байна. Монгол улсын гадаад бодлого бол маш тодорхой шүү дээ. Энийг бол үндсэн хуулиндаа заасан. За хоёр том хөрш байна. Хоёр том хөрштэйгээ харьцал. За дараагийн асуудал бол гуравдах хөршийн асуудал. Европын холбоо. За тэгээд Америкийн нэгдсэн улстай харилцаа. За энэ дээр бол манай гадаад бодлого маш тодорхой байна. Энийг бол ойлгож байгаа. Гадны талдаа бол хаач ойлгодог. За манай эдийн засгийн хувьд бол хоёр хөршөөс бол маш их хамааралтай шүү дээ. Хойд хөршөөс одоо нефть үтээгдэхүүн цалин ирж мөчтэй холбоотойс урд хөрштэй бол юу гэхээр нийт хөрөнгө оруулалтын бас өнгөлөх урд хөшөөс орж ирсэн байдаг. За ашигт малт нь бол Монголын одоо гол экспортын төвөөд энэ одоо 95% одоо гятад гарч байна шүү дээ. Тийм учраас энэ хоёр хөрштэй одоо их одоо зөв харьцах. Тухайлбал одоо урд хөршийн хувьд бол юу гэхээр энд хамгийн чухал асуудал бол нөгөө эдний одоо ев нэгдлийн асуудал байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол Монгол улсын байр суурь тодорхой байгаа. За хойд хөршийн хувьд бол одоо юу гэхээр энийг бол инх тавны зарчмаар яриа хэлслийн зарчмаар ингээд шийдэх зүйтэй гэдэг. Энэ юм аа бол бид нар илэрхийлж байгаа. За дэлхийн одоо энэ ев нэгдлийн байгууллагууд дэлхийн байгууллагатай хамтраад бид нар юу гэхээр энэ нэгдсэн үндэсний байгууллагатай хамтраад инхийг сахиулах ажиллагаанд 20 орнд одоо Монголын 800 гаруй хүн ажиллаж байна шүү дээ одоо өнөөдөр. За энэ үзүүлэлтүүд бол одоо маш их өндөр үзүүлэлт. Энэ үр бол Монгол улс инг тавныг одоо сахин хамгаалах бэхжүүлэх чиглэл Монгол улсын одоо хийж байгаа оруулж байгаа хувийн ямар. Тийм учраас бол Монгол улс бол инг тавны найрамдыг одоо бэхжүүлэх ийм одоо үйлсд бас тодорхой хувийн ямар оруулж байна гэж байна. За Украинд болж байгаа асуудалд бол уулын заглаван нийгэм аваад амжуулаад бид нар бас тодорхой хэмжээний ханд өгцөн байгаа шүү дээ тийм үү. За энийг бол
сөрүүлэгч тал бол аль аль тал нь бол одоо энэ төрний асуудал бол байхгүй дэлхийн нэтер болж байгаа асуудал. Тэр утгаараа бол бид нар бол ингээд найрамдлын төвтэй байна. Дайны эсрэг байна. Ийм угаарсгал нь амжих хэвээр байна гэдэг ийм мессежийг гаднаалт өгч байгаа. Урд нь бол үйлдвэрлэгч улс байсан бол одоо зөвхөн одоо түүхийд нийлүүлэгч улс болчиход байна шүү дээ. Тэгээ үүнээс болоод одоо ингээд одоо гаднаас хэд хамааралтай ийм байдал үүсчихэд байна л та. Тэгэхээр хэрвээ бид нэг ингээд хятад руу экспорт хийж чадахгүй юм бол ингээд ерөөсөө хоосон хонхот ийм нөхцөл байдал үүсчихэд байна. Тэгэхээр энэ нөхцөл байдлаас яаж гарах вэ? Урд төрштөгөө бас ингээд харилцаагаа өргөжүүлэх ямар боломж байна? Сая бас хятадын гадаад иргэн сайдын зүгээс бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлнэ ингээд зарим төслүүдээр гэж эхлэх шиг болсон тийм үү? За ер нь бол дандаа дэмжлэгээр бол амьдрна гэж бол байхгүй. Бид нар бол одоо социализм үед урсын холбооны улс, СЭВ-ийн орнуудын дэмжлэгтэйгээр энэ олон үйлдвэр ажиллагаа газруудаа байгуулсан шүү дээ. Эцэст нь 11.4 тэрбум долларын өртөө болоод иргэний 400 сая долларга хаагаад. За зах зээлийн нийгмийн өр бол одоо хатуу тэр шиг хаагдна гэж бол байх. Өнөөдөр 33.9 тэрбум долларын өртөө. За засгийн өр нь хайцангуй баг 8.7 орчим байгаа. За тэгээд төрийн байгууллага Монгол банкны 2.6 тэгээд ярээс нь төрийн өмчтэй компаниудын гээд ингээд 13-4 тэрбум доллар нь улсынх төрийнх болчихж байгаа. Үлдэж байгаа одоо өрөнд бол үхлийг ноё толгоо. Ноё толгоо өөр бол зөнгөлт хэсгийн ачиж байгаа. 12 тэрбум доллар баха. 12 орчим тэрбум доллар. Ягаад энэ өр багасахгүй байна гэхээр зэрэг ерөөсөө бид анханасаа гэрээг аль буруу хийсэн. Тэр Монгол улсын эрх ашигийг хангуулах тухай 92 дугаар тогтоол гэдгийг бид нар одоо Батэрд наавар. За тэгээ тухайн үед одоо ажиллаж байсан тэрвэж тав гэдэргээр бид нар тухайн үед энийг ажиллаад за би ажлын хэсгийн ахлаа 92 дугаар тогтоолыг байгуулад гаргаад тэр 92 дугаар тогтоолын дагуу засгийн газар ажиллаа сая нэг явах тэ 3.3 тэрбум долларыг хүчингөө болгоод 34% баталгааж удаад нэг юм ажил боллоо шүү дээ. А гэтэл бол нарийн юмруугаа бид нэр 92 дугаар тогтоолыг бол харамсалтай нь биелсэн гэдэг хаацсан л да. Би их хурлаар бас нэлээд үсэд бараагүй. Хаагцсагтай одоо хангахтай гоо. Юу гэхээр ойлцоогүй төсөл бол гаднаас одоо өөрөөр хэлвэл ямар нэгэн үйл ажиллагаа явуулахдаа дандаа гаднаас зээл аваа. Зээлийн хэмжээ нь морчихгүй байхгүй. Яг хав зүгээр дээр 92 дугаар тогтоол төр чинь бол би ингэж ойлгоод байгаа шүү дээ. Дахиж одоо ингэж хөрөнгө оруулалт хийхдээ одоо энэ жишээлбэл 70 дуурхайг одоо ашиглалтанд оруулахдаа гаднаас нэмж зээл авахгүй шүү гэдэг ийм чиглэлийг өгсөн гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ энэ чиглэл юу нэ хангагдаж чадчихна. Одоо яг өнөөдрийн байдлаар бол тэр хангагч чинь гэсэн мэдээлэл нь бол алга байна. За. За энийг бол бид нэр ингээд тодруулж энэ тэр сүлд гаргасан тогтоолын биелдэг бол бид нар авч шалгах ёстой. За ер нь бол өгөөж болох юм уу? Монголын өгөөж. Одоо эн чин дэлхийн дөрөвн том засийн үйлдвэр нэг ч маш их хэмжээний алтны үйлдвэр. Тэгэхээр одоо Монголд өгөөж нь бол байдгүй. Яг л ингээд тэр засийн баяжмалтай хамт гарч байгаа тэр бусад алт мөнгө гээд нэг орцод байна шүү дээ. Тэднийг ялгаж авч ингээд үнэлж чадахгүй байна гэх асуудал. Тэрийг бол маш тодорхой тэр 92 дахь тогтоолдоор заасан юм. Харин тий. Тэгээд тэр бол одоо өнөөдөр хангахдахгүй л яваад байна л даа. Одоо ингээд 12 тэрбум нь бол ойдлогын үр гэж байна тийм үү? Тэгэхээр энэ одоо хэдийгээр өнгөрсөн 10 жилийн хугацаанд Монголын 34% ноогдох одоо үрийг одоо тэгэлсэн ч гэсэн дахиад энэ үр үүсчихвэ гэсэн боломжтой байна шүү дээ. Гэхдээ тийм үр нь бол одоо багсахгүй ба. Би чинь 34% эзэмшиж байгаа учраас тэр өрний чинь 34% нь одоо өөрөгд зардалд бол бичгдсэн шүү дээ. Одоо хүүгүү эзэмшиж байгаа гэж ойлгоод байгаа гэсэн хүүтэй хэврээ байгаа юм шүү дээ. Тэр чинь бол тэр нийт өр тэр өрийн одоо өөрөөр хэлбэл хүү гэж шүү дээ тийм ээ. Тэр бол зардалд бичгдэнэ. Аха. Тэр утгаараа бол Монголын нөө 34% даа ашигас хасагтаа л явчихж байгаа. Аха. Тийм учраас бол юу гэхлээ зэрэг оюуд толгоо өрийг багсах. Оюуд толгоогаас гарч байгаа орлогыг тэр одоо буцаж эргэлтэнд нь оруулах. Энэ чиглэлд бол Монголын төрөөс бол тодорхой харах юм, засгийн газрын зүгээс тодорхой харах юм жаах. Ийм шаардлага бол үүссэн. Тэгэд Монголын банк санхүүгээр дамжуулах асуудал бас ингээд хаалттай байна шүү дээ. Нэг л одоо бид нар ингээд энэ 30 жил хөгжөлтэй гадны банкны нэг одоо нэг салбар Монголд алгав шүү дээ. Харин энийг үгээр гадныхан орж ирэл ерөөсөн Монголын бүх юм гава гарч нэ. Манай нэг гурван банк л байна шүү дээ. Одоо үндсэндээ Монголын мөнгөний эргэлтийн одоо 80% гэсэн шүү дээ. Гурван банк байна. Гурван эзэнтэй. Эдгээр нь ингээд нэг лобби явсаар ганц гадны юм банк баг. Хэрвээ энд одоо нэг гадны нэвт төртөө банк байвал тэрлөө ороод ирэх боломж байгаа шүү дээ. Оюутан одоо орлого. Тийм байхгүй одоо. Сая одоо ингээд бид нар би бас ажлын хэсгийн нахалж байгаа банкны шинжилгээний хууль одоо батллаа л. Тэгсэн. 1% эзэмшигч бол 20% илүү байж болохгүй. Маш их эсрэг хүчтэй тоолж. Сая яг нэг жилээр ингээд хугацаагаа сонгочлаа. За ингэснээр бол юу гэхлээр зэрэг тодорхой хувьцаа эзэмшигч нар орж ирнэ. Банкны ил тод байдал хангагдана.
Одоо бол сая одоо хамгийн сүүлд ялгч 1% шимтгэл гэдэг одоо шүүхээр тогтоогдлоо зөндөө асуудал болж байна шүү дээ. Тэр сая ингээд шүүхээс одоо ингээд энэ иргэдэд зээл олгохдоо 1% нь тарсны тийм шимтгэл одоо бараг 10-аад жил авч ирсэн шүү дээ. Би жишээл бол тэр шимтгэлээсэн төлж зээл авчихсан. Тэгэхээр одоо тэрийгээ бид нэгээд буцааж авах ч юм уу нэхэмжлэх хэрэг бол үүсчлээ гэж ойлгоод байна. Үүсэн шүү дээ. Одоо тэгээд давцсан юм чи одоо тэгээд шин төлөх ёстой шүү дээ. Харин тэгэхээр энэ 1% шимтгэл дээр жишээл шүүхэн шийдвэр гарчлаа гэхэд бас төрийн шийдвэр гарч иж хэрэгжих болох гэж бодоод байна. Тэгэхээр их хур засан газар тодорхой чиглэл өгөх үе яг банкудад. Тий, энийг бол юу гэхээр яг банкудад манайх чиглэл өгөхгүй. Яг зүгээр энийг бол одоо их анхааралтай ажиллах хэрэгтэй. Дараагийн үр дагаврууд нь юу болох юм бас банкны системээ бас тэр чигээр нь бас нураачч болохгүй шүү дээ. Өнөөдөр Монголын эдийн засгийн 80% нь банкн дээр тогтчихжээ шүү дээ. 20% нь л одоо нэг хөрөнгийн зах гэдэг юм сөүл үед одоо бий болж ирж ингэж ярьж. Тиймээс банкны систем хамгаалах ёстой буруу үйлдэлүүдийн нь бол тассан зогсоох ёстой. Урд хийгдсэн буруу үйлдэлүүдийг одоо засах чиглэлээр. Ялангуяа тийм иргэдээс авсан дэр 1% шимтгэлийг бол буцааж төлөвлөх ямар боломж байна? Нийт одоо хичнээн 190 хэдэн тэр өнгөсөн баха. Нэг тийм тоо би үзчихсэн. Тэрийг одоо ус төлөвлөх боломж юу байна? Тэрийг үсэх хэрэгтэй гэж үзэж байна. Тэгэхээр одоо бас ингээд энэ банкуд зээл олгохгүй бас нэг юм зогсон байдалд байна гэдэг иргэдээс гомд шүүмжлэл ирээд байна л да. Тэгэхээр энэ валютын нөөц хомсдсонтой холбоотой юу? Ер нь гадаа дотоод нөхцөл байдлаа банкуудын чадвах мууцсантай холбоотой юу гэж хараад байна? Энэ бол юу гэхлээр зэрэг манай яг хөөт ерөөсө банкуудын чадамж маань бол бага муу ба шүү дээ Монголын. За тэгээд нэг гол нөлөөлж байгаа юм өгөхлөр Монголын одоо яг сая одоо ингээд ихний 7 сарын статистикэр бол Монголын одоо инфляц 15.7%. Тий. 16% гэсэн үг шүү дээ. Тий. Өөрөөр хэлбэл 16%-аар одоо тэр мөнгө маань өнгөрчээн гэсэн үг шүү дээ. Аа. Тийм тохиолдолд бол 16% хүүтэй зээл өгөөд банкнд ямар ч ашиггүй шүү дээ. Аа. Тэгэхээр банкны цааталд бол нийгмийн хариуцлага гэж юм байна. Хувьцаа компани бол их хэмжээний одоо ерөнхийдөө өөрийн хөрөнгөтэй байж яаж хувьцаа компани бодож ингэж нийгмийн хариуцлага одоо биелүүлж энэ зээлүүд өгөх гэсэн. Өнөөдөр 2-3 хүний одоо өмч учраас тэд нийгмийн хариуцлага гэж юм байна. Зөвхөн өөрийнхөө бизнесийгэд бодож байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр ийм байдалд орсон гэхээр төрийн өөрийнх нь буруутай байл ажиллаа. Тэгэхээр одоо засах хэрэгтэй. Инфляц үнийн өсөлт одоо бас хэрэгс хэтэрлээ л дээ. Тэгэхээр одоо энэ төсөн үнийн бодлого дээр чинь айгүй гоё өөдрө төсөөлөл тооцоонууд тавьдсан байгаа шүү дээ. Инфляцийг бол 8% хэтрүүлэх гүгцсэн. Эдийн засгийн өсөлтийг бол 5-6% байлган гэсэн. Гэтэл одоо яг эдийн засгийн өсөлт нь болохоор 1% байна уу юу? А тэгээд дээрэс нь инфляц нь 16% гараад тавьчихлаа. Энэ нөхцөлд ер нь энэ төсөн үнийн бодлого ч гэсэн эргэж харах шаардлага гарах уу? Ер нь одоо ингээд орлого ингээд утаад ирэхээр төсөв дахиад 3 дахь удаага засвар хийх шаардлага гарах уу гэж хараад байна. За яг хоо ер нь бол гарахыг үгүйсэхгүй. За. Тэгэхдээ өнөөдөр Монголын одоо гар үйлсэлтэй бүтээгдэхүүн налтны өнөөс харьцангуй сая яг түр хугацаанд буурчлаа. Тэгэхээр алт бол прогноз бол 2023 онд бол нэмэгдэнэ. 2000 доллар болно гэсэн тийм. Эхний үнийн мэт халт. Тэгэхээр 1700 шүү дээ. За зэсийн үнээс түр зуур юм. За. Манай уламжлалт бүтээгдэхүүн үг гадаа зах зээл дээр бол өс хандлагатай. За өнөөдөр бол юу гэхээр хэмжээ маань багасгаад үн нэмэгдээд тэгээд төсвийн орлого бийлээд яваад шүү дээ. Тэгэхээр цаашдаа бол юу гэхээр их зүйлийг бодож хийх шаардлагууд байна. Уг нь бол хэмжээ хэвээр байсан бол ядаж бид нар нөгөө нэг хуримтлалын сандал одоо ингээд хадгалаад дараа нь хэрэгтэй үедээ авч хэрэглэх боломж өгсөн шүү дээ. Аа бид тэрний сандал бол нийлж байна. Ер нь бол одоо яг урдлын алдааг одоо нэгэнт бид монголчууд бүгд мэдчихэж байгаа тийм алдаа байсан. За алдааг яаж засах вэ гэдэг хит хит асуудал байна. Хамгийн нэгдүгээр нь баялагын менежмент гэдэг юм их сайн хийх хэрэгтэй. Баялагын сангаал байгуулчмаар шүү дээ. Баялагын сангаа байгуулах хэрэгтэй. Баялагын санд бол баялагын менежмент гэж одоо ярьж шүү дээ. Өөрөөр хэлбэл баялагийнхаа ашиглалтыг сайжруулах хэрэгтэй. Аа. Нүүрсийг өнөөдөр аман дээрээс нь 60 доллар ордлж байна. 70 доллар байна. Бүр 60 болсон уу? 60, 62, 70 гэдэг одоо. Яг энэ бүр одоо жишг гэдэг нь энерги ресурс нь арай илүү үнэтэй бодлоод манай 5-7 энэ төрх бол аман дээрээс нь хятад орж ирж авдаг. Тэр 62 доллар хөгдсөн нүүрс маань тэр баян нуурын тэр бухтын төгөөр өлтөрт очихоор 200 доллар болж очдөг. Аа. 3 дахин одоо илүү нэр. Тэр дүнд одоо тээвэрлж байгаа, зуучилж байгаа талтлаас нэг одоо шимэгч нэр аюул их болсон. Би ийм байж ч одоо бид нэр тэр баялагын самбандаа мөнгөтэй болно гэж байхгүй шүү дээ. Ерөнхийдөө энэ асуудал төр чинь нэг томоохон map байна аа. Энтэй тэмцэнэ гэдэл мэдэгдсэн байгаа л да. Тэгэхээр ер нь энэ 3 дахин нугалж одоо ашиг олдог ийм map байна гэхээр яаж тэмцэх юм? Тэгэхээр энэ ч бас хятадын талтай хамтарсан л ийм нэг хувилдаа яваад байна гэж би хараад байгаа шүү. За яг хятадын талтай бол төрийн бодлогын хувьд бол байхгүй байх гэж бодож байгаа.
хамгийн гол нь бол тэнд манай одоо ажиллах юм шиг одоо сая ингээд сонигэвэл тэр гэт Монголын нүүрсийг тэр гэтийн тэр гангийн үйлдвэрт нийлүүлдэг нэг том нөхөр. За. Тий. Тэр нөхөр одоо тэр хүмүүс болоод дэлхийн тэр хүмүүсийн жагсаалтанд орчлоо гэдэг. Нүүрсний чинь юм аа. Нүүрсний чинь байхгүй. Тэгэл тэр хүн дээр бүгд очиж ингээд цаашаа. Тэгэхээр Монголын баялаг бол юу гэхээр бид баялаг үн хүрээ чадталдахгүй байна. Яс бас энэ ингээд төрийн алдаа таваад. Би бол ингэж хараад байгаа юм. Уул уурхаан яамнаас л одоо ингээд тухай бүртэн үнийн ингээд тогтоогоод явах эрх нь байгаа л гэж хараад байгаа. Тэгэхээр уурхаан аман дээр тэр 60 70 доллар гэдэг тэр нэг хатуу тогтцсон үнийг л тэр одоо дэлхийн зах зээл дээр нүүрсний үнэ 200 доллар өгөх юм бол ядаж 150 руу ч юм уу 100 руу нэмж болдгүй юм уу? Уурхаан аман дээрс нь худалдана гэдэг тогтооч бол. Сая улсын хурал бид нэг энэ уул уурхаан биржийн тохиолыг хүлээж авсан. Одоо ингээд энэ намрын жолгоноор батлна. За тэн дээр бол нөгөө одоо худалдаг одоо аргууд байгаа шүү дээ тийм. Тэр аргуудын дээр эсвэл фьючерс гэдэг одоо зөндөө голны юм байна. Тэднийхээ дагуу одоо ингээд урт хугацаанд одоо хийх юм уу тухайн үеийнх нь хашаар худалдаг юм уу олон аргуудыг хэрэглэж байгаа. Заавал яамнаас биш одоо биржийн үнээрээ л явчих боломжтой биш. Биржийн үнээр л явах боломжтой. Яг төрийн хяналт байна. Ямар хувь нэр худалдаж яана яаж яана гэж. Аа. Одоо нүүрсийн ингээд уурхан аман дээрээс нь бод ингээд яг таа ингээд биржийн үнээр ядаж үнийн одоо өсгөх юм боломж. Нөгөө талаараа бас ингээд баяжуулаад үн өргөд гарах бас боломж. Тэгтэл нүүрс баяжуулах үйл дээр байгуулах гэж бас л хэдэн жил ингээд сунжраал яваадах юм. Яг энэ манай MCS тэр энержи ресурс гэдэг компани нүүрс угаах тэр үйлдвэр байгуул. Тэгэхээр чинь хувийн үйлдвэр шүү дээ. Хувийн үйлдвэр. Одоо манай таван талын энэ тэр байгуулах хэрэгтэй шүү дээ. Тэр үгэн. Тэр хуримтлалаараа бол байгуулах хэрэгтэй. Нөгөө хэрэгэ чадахгүй одоо ингээд яваад байдаг. Тэгсэн мөрөлдөө одоо гэхдээ тэр кэптийн тэр угаасан үрсийг бол кэптийн тэнцэн бомтар 400 доллар хадталж авч байгаа шүү дээ. Бид ягаад одоо энэ угаагаад 400-аа гэхэд 300-аар хадталж болохгүй гэж. Тийм. Манай одоо энэ байгальд байж байгаа энэ коксч нүрчин бол асар сайн юм дэр. Дэлхийн төвшингээс өндөр тийм чанартай нүрс байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ингээд төсвийн орлогч одоо ингээд уурхаан ам дээр хүнээр л одоо 70 доллараар тооцогдож л орж иж байгаа. Тэгэхээр үлдсэн тэр 200 долларыг хэч нэг 130 40 одоо долларын 1 тонноос шүү дээ тий. Зөрүү бол тэгэл тэр гадагшаагаар л урсж байна. Тэгэл одоо зөрүү нь бол үхээр айлт. Гадагшаагаар юу манай банкны гарт орж байна. Нэг хэсэг нь бол хятадын дээр одоо нөгөө чэнжүүдэд гарт ороод нэг хэсэг нь бол манай одоо тэр тээвэр 100 чин болсон 100 чилж байгаа болсон. Тий. Тийм л байдлаар л одоо ингээд харамсалтай байгаа байхгүй. Тавар эдийн засгийн хүн ер нь зүгээр яг энэ одоо нүүрсний энэ одоо сүлжээн дээр хэсэхэд хэр хэмжээний мөнгө одоо манай төсөвт орж ирэх одоо тэр орлого алдагдчихэ гэж харж байна. Яг нүүрс үш ер нь бол ашигт мултгуулын энэ далд эдийн засгаас Монгол улсын эдийн засгата тэнцэх хэмжээний далд эдийн засгийн хэмжээ байна гэдээ ерөнхий сайд хэлсэн шүү дээ. Тэгсэн. Тэр Монголын одоо хамгийн том мэдээлэлтэй хүн шүү дээ ерөнхий сайд чинь. Тэгэхээр тэр хүн тэгж хэлнэ гэдэг чинь бол тооцоо судалгаагүй хэлэхгүй шүү дээ. Эдийн засгийн тэр учраас бол Монгол улсын эдийн тэгээ Монгол улсын эдийн засаг өнөөдөр нэг 13 орчим тэрбум доллар. За одоо Америк доллар бол нэг 42 3 их 80 төгрөг байхгүй. Тим хэмжээний далд эдийн засаг Монголд байна гэсэн. Ааха. Тэгэхээр 43 их 80 төгрөг зөвхөн энэ одоо уул уурхайн бүтээгдэхүүний сүлжээнээс л одоо ингэдэг уул уурхай байх тийм төсөвт орж ирэхгүй алга болчиход байна гэсэн үг. Яг ерөнхий сайдын нүгэнд бол тийм Монголын эдийн засгийн тэнцвэр хэмжээний одоо тийм далд эдийн засаг тийм сүлжээ луурын юм байна гэдгийг хэлсэн шүү дээ. За би бол утгатай бол юу гэхээр 42 их 80 төгрөг хэрвээ Монголд хэрэг ороод ирэх юм бол бидний өнөөдрийн цалин хангамж амьдрал бол нэг дахин нэмэгдчих боломжтой. Тийм шүү дээ. Сая 500 мянган төгрөгийн цалинтай хүн бол 3 сая төгрөг. 500 мянган төгрөгийн тэтгэртэй хүн бол 1 сая төгрөг авах боломж байна. Тэгэхээр энэ далд эдийн засаг гэдэг нь байгаль одоо Монголд одоо тэр баялаг менежментийн 1-р санхийг хэвээр 2-р тийм далд эдийн засгийг ил болох хэрэгтэй. Сүйдэрт байж байгаа энийг наранд гарах хэрэгтэй болсон. Тэгээ энэ чиглэлээр бол бид нар бол яг хөө миний хувьд бол бас хууль санаачлаад хилцүүлгийн төргийгээд ажиллаж байна л да. Тэгэхээр Монгол улс чадангууд 3 сая хүнтэй тэгээд дэлхийд байхгүй хамгийн олон төрлийн баялагтай улс гэж ингэж хөгжиж чадахгүй ядуу хэвээр байгаад байгаа шалтгаан нь ерөөсөд энэ далд эдийн засгтай л холбоотой байна гэж хараад байна. Тэгэхээр энэ далд эдийн засгтай тэнцэх талаар төр санаачлал гаргахгүй л байна гэж хараад байна. Тэгэхээр ийм байгаа. Би түрүү ярьсан шүү дээ. Монгол улс хөгжихийн тулд яах вэ гэхээр нэгдүгээр энэ баялагын менежменттэй сайн гэх хэрэгтэй. Дэлхийн зах зээлийн үнээр хөрөгч бодлого хэвээр боловсруулах үйлдвэрүүдийг байгуулах хэвээр. Одоо төмрийн өдрийг байна шүү дээ. Төмрийн өдрийг 100 доллар бодлоо 10 мутаараа 1000 доллар бодлож авдаг. Ийм гэж байд юм.
байхгүй шүү дээ. Ул манах ч одоо ингээд арматурын үйлдвэрүүд бол нь байгуулах гэж ингээд зээл өгсөн л гэж бодож байгаа шүү. Тэгээ нөгөө үйлдвэрүүдэд буцаага зогсооцсон юм яа гэсэн. Зээл нэг юм да Эрдэнтений тэр мэрэнгийн нэг компанид зээл өгсөн юм байлээ. Тэр нь болоо одоо ажилд ороогүй. Бас 10 гэдэн сая доллар хэрэгтэй. Тэгжээж үйлдвэр ажилд орвол яг энэ холбогдох газрууд нь бол энэ дээр ажиллаж байгаа багтай хөгжлийн банк, хиний яамдууд нь ажиллаж байгаа. Түр ядаж энэ дээр нь дэмжлэг үзүүлээд дөрвтойхон бас нэг хүч нэмээд нэг гангийн үйлдвэртэй болчих юм бол өөртөө арматура хийх. Дэмжлэг үзүүлэх байтхаа эсрэг ажилласан байвал яг уу. Тухайлбал бол архны төмөрийн үйлдвэр. Хаягт төмөрүүдийг цуглуулж аваад арматур хийдэг байсан. Багхгүй. Тий. Ийм л болцсон багхгүй төрийн муруутай үйл ажиллагаа. Тэгээд одоо яг сая өөртөө ши ярьж байсан тоо нэгдүгээр баялагын менежментийгээ төр мөнгөтэй болох хэрэгтэй. Төрийн одоо тэр баялагын сандаа мөнгөтэй болох хэрэгтэй. Тэгжээж одоо улс орны хөгжил гол гол юмнууд хөрөнгө оруулна. Асуулын амьдралыг дээш нь татна. Ер нь бол бид арчил одоо мундаг арчилсан орсон гэдэг. Арчил юугаар баталгааж дээгүүр эдийн засгаар баталгааж дээ гэсэн. Тэгэхээр Монголын арчил бол баталгааж байгаа. Бүх зүйл эдийн засгаар баталгааж дээ. Одоо сая одоо тэр Катар гэдэг улс эсн цөл дотор ногоо хот байгуулж байна шүү дээ. Тий. Тэ мэ? Тэр Сингапур, тэр Австрал бол 70 донд хот байгуулж байна. Энэ төр нь мөнгөтэй. Манайхан болохоор төр одоо мөнгөгүй байх хэвээр төр дөмж байх хэвээр төр одоо ерөөсөө энэ юм хянхаа байл. Бүгдийн хувийн гавшил юм. Тийм юм дэлхийд таанч байхгүй. Одоо ингээд би социализмын сургуульд төсөөд ажиллаж байсан тийм. Тэнд бол Монгол улс үйлдвэрлэгч байсан шүү дээ. Арьсаа бол сургууль, ноосоо бол сургууль, баядлаа гэжтэй. Бодоо бол сургуульч. 30 жилийн өмнө одоо ноёлын сасаа хийчихдэг. Шүдэн цай хийчихдэг. Аяга хийчихдэг байсан тийм ба. Шаазан үйлдвэрэд байсан шүү дээ. Харамсалтай нь өнөөдөр бид одоо тэр 30 жил төрсөн төвшингээс ухарсан. Энэ бол юу гэхээр зэрэг бүгдийн хувьчил, бүгдийн нураа тэр социализмэд байгуулсан юм юу ч хэрэггүй, шинээр бүх юм хийнэ гэж л одоо бид тэнийг бодлого гаргаж ажилласны л одоо гай өнөөдөр гарч ирэв л дээ. Тэ мэ? Энийг төр бас нэг кандалтандаа авах хэрэгтэй. Ягаад гэвэл баялагч нь бол арт түүний мэдлэл байдаг байдаг шүү дээ. Лиценз гэдэг нь цаасаар л хүмүүс нэг гэрүүлийнхээ хэрэгцээг одоо 60 доллар авсан дараас одчаа нэг гэрүүлт бол ийм мөнгө баг. Тийм. А гэтэл цаан тэр баялагын эзэд бол ядарч яа хохирч яа гэдэг хүмүүс ерөөс ойлгохгүй. Тэгэхээр энийг одоо болж харж хийх юм шаардлага бол нэгдүгээр биш. Хоёрдугаартны талд эдийн засаг. За дэлхийн талд эдийн засаг болс гэж байна. Байхгүй л дээ. Өнөөдөр хамгийн бага талд эдийн засагтай улс гэвэл Америк 8.8%, нийт эдийн засгийн 8.8% байна. За тэгээ Японд 11.3%. За тэгээд манай энэ хойд хөрч урд хөрчөд 16%. Хойд хөрчөд 40 гэдэн хувь байна гэж. Тэгэхээр талд эдийн засагтай яаж тэмцэн, тэрийг яаж идэвхтэй тэмцэн, тэр хэмжээр улс орны хөгжил одоо төрсөн. Талд эдийн засаг их байгаад байвал тэр авилгал гэдэг юм чинь одоо бий болдук. Талд эдийн засаг их байгаад байвал тэр мөнгө угаалт гэдэг юм чинь одоо байгаад. Тийм учраас энэ талд эдийн засгийг ил болох чиглэлд бас тодорхой зүйлүүд хийгдэж байна. Улам хүчтэй сайн болох юм шаардлага үүс. Таны харуул тэдэд яаж тэмцэх вэ? Яг нь ерөнхийдөө бол мэдэгдсэн ч гэсэн яг одоо ингээд тэмцэх юу нь одоо арай эхлэг байна гэж хараад байна л даа алхам нь. За яг нь ер нь бол зөвхөн тодорхой хууль эрх бодлогын хувьд бол хийгдээд явж байгаа юмнууд бол байна. За. Энэ талд эдийн засгийн та тэмцэх нэг юм хэлэх энэ татврын хуулийн шинжил яхалж одоо татврын хууль батлуулсан. Аа. Тэнд бол нэг хийгдсэн дэвшил бол юу гэвэл Монголын нийт татвар төлөгчдийн 94% нь нэг хувийн татвар төлөгч. Аа. Тэгээд энийг хүмүүс ойлгодог юм л да. За. Одоо олж байгаа ашгаасаа шүү дээ, орлогоосоо биш. Ашгаасаа нэг хувийн татвар төлөх хэрэгтэй. 96%. Одоо ерөөхдөл 100 аж ахуйн нэгжийн 94 нь бол нэг хувийн татвар төлөгч. За. Үлдэж байгаа 6% нэг 10%, 20%, 25% төлдөг. За тэр нь хэцүү бахан. Одоо яг хэвтэ сая нэг топ 100 гэж чадварлаж байна шүү дээ. За тэр хэдл бол гол татвар төлөгчөнд хэднэр. За тэгээ бусд нь бол жижиг. Тэгэхээр энэ далд эдийн засгийг одоо илрүүлэх гээл уг нь анх одоо нүүтийн татварыг оруулж ирсэн гэж хараад байдаг. Гэтэл одоо энэ нүүтийн татвар чинь бас л нэг одоо ингээд татвараас болтох нэг нөхцөвийг үүсгэдэг шүү дээ. Энэ нүүтийн одоо 10%-аас ингээд дөнгөж 2%-ийг буцааж олгоод ах юм аа. Ядаж ингээд буцааж олгох энэ хувийн нэмээд шилбэл 5%-аар буцааж олоход тэгээд тэр одоо нүүт хамрагдах одоо аж ахуй нэгжүүдийг одоо өшөө ингээд олон болох юм боломж байгаа штэ гэж хараад байна. Бодлогын хувьд бол хэрэгжүүлэх хэрэгтэй. Би түрүүн хэллээ штэ. Далд эдийн засгийг бий болгох юу одоо багсах гол арга бол татврын хэмжээг багасгах. Тий. Тэр утгаараа бол нүүтийн хэмжээг бол одоо бас бууруулж байна. Харамсалтай нь өнөөдөр Монголын төвд хуримтлал алга. Нүүт бол Монголын хамгийн том татвар болсон байгаа хөөх. Тий. Усын төвчөд орж байгаа 30-40 тэрбум болсон. Бараг одоо 30-40% нь бол одоо
нүүтийн орлого болсон. Тийм учраас энэ тодорхой үе шаттайгаар бусад одоо заяд мэдээ яриад байгаа дээр баялаг менежментээ сайн хийгээ татвар, бус татвар, аж ахуйн нэгжийн орлого алуун татвар болно, тэр нөөц ашигласны татвар эдгээрийг бол маш сайн аваад нүүтийн хэмжээ тодорхой үе шаттайгаар бууруулад хэрэг. А буцаалтын биш зүгээр ер нь хэмжээг нь бууруулж 10 биш 5 хувиар нүүтийн татвар авах. Хэмжээг нь бууруулах нь тэр буцаалтын бол өсгөж өг. Энэ бол ингээд бодлогын хэмжээнд одоо нөгөө эдийн засгийн хэд нөгөө монголчууд хэлний хүнжлэгээ хүлээж ий гэж. Одоо хүнжлэж ийхтэй урт хүнжлэлтэй болж аваад одоо өнөөдөр тэр нөхцөлүүдийн бүрдүүлж аваад энэ татврыг аль болохоор багасгах тал руу одоо явах хэрэгтэй. Ингээд энэ талд эдийн засг гэдэг юм бол одоо бууруулах хэрэгтэй. Татврын байгууллагын дарга байсан хүн бол татврыг бууруулах хэрэгтэй гэж ярих шавг нь нэмэх хэрэгтэй гэж ярьдаг. Тэгэхээр та бас эсэргээр нь ярьж байгааг утгад ер нь өөр нөөц боломжууд байгааг л харсан юм байна гэж байна. Ер нь бол дэлхийн одоо өнөөдөр эдийн засгийн ерөнхий одоо зарчим дээр шүү дээ. Татврын хэмжээг хувийн багасгахдаг бол нэмэгдэх. Тэр одоо дэлхийн жишээ нэмэгддэг тийм төлөлд нь нэмэгддэг. Далд эдийн засаг нь багасдаг. Авилгал буурдаг. Мөнгө угаалт буурдаг. Мөнгө угаалт, авилгал, далд эдийн засаг гурвч яг нэг зоосны гурван тал байхгүй. Далд эдийн засагт бий болгосон одоо мөнгийг угаадаг. Өөрөөр хэлбэл банкнд одоо мөнгө угаалт гэдэг чинь нөгөө хууль бусаар олсон мөнгийг хууль ёсны юм шиг эргэлтэнд оруулахыг мөнгө угаалт гэж байгаа шүү дээ. За далд эдийн засагаар бий болсон мөнгийг мөнгө угаагаад алуу ёсны шиг болгоод за тэгээд энэ далд эдийн засгаас бий болсон мөнгөөр авилгал өгдөг. Дэлхийн хэмжээнд гарсан судалгаа биш үү? Хүн татвар төлснээ дараах мөнгнөөс хүн авилгал өгдөг. Харцгүй баг. За. Далд эдийн засгаас өөрөөр хэлбэл татвар төлөөгүй сул орж ирж байгаа мөнгнөөс авилгал их хэмжээгээр өгдөг. Ийм судалгаа байд юм байна. Тийм учраас бол юу гэлээ зэрэг энэ төрийн хууль хяналтын одоо энэ системэд хуулиудыг маш их сайн боловсруулах болох. Энэ чиглэлд ажиллаж байна л да. Энэ далд эдийн засагт одоо эргэлж байгаа мөнгө бол юу гэхээр бидний нуруундаар татвар болж одоо ирээд байдаг. Монголд одоо далд эдийн засаг хаана байна гэхэд энэ уул уурхай одоо чиглэлсэн энэ бизнестэр бол байна. Тийм ээ. Ялангуяа энэ жижиг алтны үйлдвэрүүд энэ төр бол одоо татвар маш их багтвалж байна шүү дээ. Одоо өнгөрсөн 19 онд ч байгаль орчны сүйтгэж үлч. Сүйтгэж байна. 19 онд одоо Монгол улс чинь 23.9 тэгээ 9 тонн алт нэг хаасан. Дээрх нь хилмил хаагдаад барайд янз бүр олсонтой холбоотой л да 20 онд. Маш их хэмжээний алт одоо олборлдог. 35 тонн гэж одоо яриа байна л да. Тэгэхээр Монгол банк тушааж ийн үгүй юм чинь. 20 тонн хасын тушааж байна шүү дээ. Хас нь хаашаах уу? Тэгэхээр нуусаар гараад чинь. Одоо энэ урд одоо нэг мэдээллийн хэрэгсэлтэй байна л да. Тэнд бол нэг бас авилгал өгдөг нөхөрийг шалгасан чинь хэмжээний алт гарсан. Энэ их үсэр нь хаанаас олсон гэхээр бас нотор тодорхой гэсэн Монголоос их үсэртэй гэж ингэж гарсан байт. Тийм тийм нэг хятадын нэг одоо албан тушаалтан зөөрөндөө их хэмжээний алт нууцсан байсан гэсэн. Тэр алт нь тэгэхээр Монголын алт болж таа. Тодорхой хэмжээний 50% нь бол Монголоос гарлаа үсэлтэй гэж. Хөөх. Хилээр алт гаргахыг хориглоод зөвхөн Монгол банкд тушаахдаа ийм чиглэл ингээд зохицуулт хийгээд исэн чинь нууцаар гараал исэн юм байна шүү дээ. Гарч байгаа. Тэгэхээр зэрэг ерөөс нь ингээд гайлах юм чсэл бүтэхгүй байх гэдэг нь үгүй юу? Үгүй гайл бол одоо тэр алт гэдэг юм чинь ийм жижиг гэн тэ. Тэр хүн анаач хийгээд аваа гарчих боломжтой. Тэгээ энэ ч одоо ингээд илрүүлэх тийм одоо төхөөрөмжийн одоо ингээд сайжруулалаа гал гэж ойлгоод байгаа. Илрүүлэх юм яг хүн бие даваа гарахт бол одоо тэрийг бол илрүүлчихнэ. Тэр баг маань хаалга маалгаар оруулаад илрүүлнэ шүү дээ. Энийг ачаан дунд нуудаг. Ян зүрийн аргууд байна шүү дээ. Тийм үү? Маш том ачаа одоо ингээд ачт нут бол нүүрсэн дунд тодорхой хэмжээний нэг хоёр гэл алт хийж бол тэр их хүн одоо илрүүлэх төхөөрөмж бол одоохондоо бол байхгүй байна шүү дээ. Аа. Тийм учраас Монгол улс одоо энэ өөрөөр хэлбэл төхөр бол бас сул хүчгүй байна. Хүчтэй болох хэрэгтэй. Манай энэ зарим улсууд төхөр хүчгүй байх хэвээр. Төхөр гэр нь одоо өмчгүй байх хэвээр. Төхөр одоо ер нь төрийн одоо юм дандаа алдагдталтай ажиллаж байна. Ягаад алдагдталтай ажиллаж байна гэхээр зэрэг сонирхол өгөх улсууд л одоо тийм очиж ажилладаг шүү дээ. Ашиг сонирхлын зөрчилтэй. Тийм. Ер нь тэгэл яаж одоо хөвдө карманда юм хийх үл гэдэг. Мэдлэг чадвар муу та, туршлага муу та. За тэгээд ярээс хувийн сонирхолтой. Тэгээд магадгүй зарим улс төрчдийн лоббигаар очиж тавьдаг ч одоо үүсэхгүй шүү дээ. Тэгээд одоо ингээд төрийн алууны төрийн нэр хүнд ингээд унцсан. Тэг чи одоо ер нь тэгээд ер нь одоо юу гэдэг лээ? Цүнх баригчт л очиод л тэгээд тодорхой хэмжээгээр эзэддээ үйлчлээд байгаа юм шүү. Цүнх баригчт бол байна. Цүнх баригчт бол харамсалтай нь бол байна. Тийм учраас бол юу гэхээр ерөөсөө энэ томилгоо энэ бүх юм бол ил тодл болох хэрэгтэй. Чи бол мэднэ одоо энэ Скандинавын туршлага гэдэг байж шээ. Одоо тэр нэг Норвег, Швед.
тийм ээ. Дааны гээд. Одоо дааны гээд тэгтэл одоо авилгын индексээр 80 100 оноос 83 оноо аваад дэлхийд тэргүүлж байгаа. Швед бол юу Финлянд бол дэлхийн хамгийн аз жаргалтай хүмүүс, хамгийн өндөр татвартай хүмүүс, хамгийн аз жаргалтай хүмүүс тэнд амьдарч байна. Тэр Норвегийн хөгжлийн одоо тэтгэврийн сан гээд 1 их 80 дараа одоо доллар цуглардсан байж байна. Тэгээ энэ бол юу гэхээр л энэ Монгол улсын онцлог тохирсон хөгжлийн загвараа бид нэр гаргаж явах хэрэгтэй. Тэгээ энийг бол маш их ярьдаг л да тэгээд одоо ажил хэрэг болохгүй л байна л да тэгээд. Таны үндсэн мэрэгчл тань би бол эдийн засгч гэж хараад байгаа. Тийм эдийн засгч мэрэгчлээ. Инженер эдийн засгч мэрэгчлээ. Тэгэхээр та ер нь урд нь одоо дан төрд ажиллаж ирсэн үү? Эсвэл хуваараа бас бизнес хийж ирсэн? Уу яг бид нэр яг надыг тэр яг орчин зах зээлийн нийгэмд шилжиж явах тэр үед бол бас гадны сургуулийн уусан тодорхой уус илтгэж явуулсан. Тэгээд зах зээлийн нийгэмд шилжиж яад. Тэгээд яг тэр хооронд бол ажилгүй болсон л да. Өөрөөр хэлбэл монголчууд бүгд ажилгүй боллоо шүү дээ. Ирээд онд тий. Тэгээд яг овийн бизнес хийгээд. Тэгээд аль чиглэлээр бизнес хийсэн? Тэг яг нэг одоо худалдаа гэх юм уу да? Худалдааны шиг л. Тэгээд дараа нь гайлийн ерөнхий газрын дэд даргаар 4 жил ажиллаад даргаар 4 жил ажилласан, 8 жил гайд ажилласан. Тэгэд 2 жил хэвтэ ажилгүй байж байгаа. Яг уугийнхаа юм хүмүүс хийгээд байж байгаа. Дараа нь татварын ерөнхий газрын даргаар 2 жил ажилласан. Тэгээд дараа нь ардсан амраад надад ажиллаж хөлөөлсөн. Тэгээд 16 онд би хөлөө гişэн болсон. Өрсөлдөө Дархан аймагт. 20 он дахиад тойрог дээрээ дэвшээд дахиад зонгогдсон. Гэр бүлийн бизнес гэж байгаа юу? Тэгэхээр одоо тэр худалдааны чиглэлийн бизнес чи одоо бол энэ чиглэлээр үргэлжлүүлж байгаа юу? Арай өөр бизнес байгаа юу? Танай гэр бүлийн өөр нэг бизнес бол байхгүй л дээ. Зүгээр худалдааныхаа чиглэлийн яваар бизнес хийдэг. Тэрийг их мууж хаагаад байх юм байхгүй л дээ. Тесветролиум гэдэг компани байна. Өө. Тий. Тэр компани. Та гэж та чинь шалтгааны компани биш. Шалтгааны худалдаа шүү дээ. Ааха. Тэгээд тэс чинь нэр таних. Тэгээд тэр бол л шүү дээ. Би социализм үед хөнгөн үйлдвэрийн яамд ажиллаж байсан. За энэ хөмч хөвчлөөр энэ хөнгөн үйлдвэрийн системийн нэг үйлдвэрийг би авбал авах байсан. Гэтэ би авч чадаагүй. Ягаад тэгэхээр аваагүй. Ашиг сонирхлын зөрчил үүснэ. Гүүгүүгүү юу нэг ашиг сонирхлын зөрчил байх юм бэ? Юу гэхээр зэрэг миний толгойд багтаагүй байхгүй. Тэр 1000 хүн ч одоо над руу хараа сууж байгаа ш. Над бол санал тавьсан. Манай захирлаар яриач гэж санал тавьсан олсод 2-3 компани баг. Тэгэхээр тэрийг авч явахгүй бол би одоо миний толгойд багтахгүй байсан баг. Тэгээд би тэрийг одоо нэгдүгээр захирал нь болоогүй овчиж аваагүй. Энэ төсөлтөрөдмөг бол би ястаа 0 цагаас нэхэлж байгуулсан. Өнөөдөр Монгол улсын шинэлэг татвар төлөгч би тэрүүгээр аваа харгадаг. Улсын орны хөгжилд хувь нэмэр оруулж байгаа. Би одоо өнөөдөр тэнд оролцохгүй л дээ. Одоо манай одоо хөгжсөн эзэмшдэг хүмүүс тэрүүгээ ажиллалаа л явьж байгаа. Оросоос оруулж ирч байгаа юм байна. Оросоос оруулж. Тэгээд одоо энэ бензин үнэ нэмээд байгаа нь дэлхийн зах зээл хэсгээс илүүтэй ингээл манай импортлогчид өөрсдөө дураараа үнэ нэмээд байна гэж харагдаж байна. Тийм байхгүй шүү дээ. Одоо буруу ойлголт явьж байгаа байхгүй. Тэгээд үнэ нэмждэг эргээ бууруулж өгөхгүй гэж таг зогсчихдаг шүү дээ. Тэр чинь аюулгүй их нарийн учиртай байхгүй. За. Дэлхийн зах зээлийн үнээр авдаг. За. Дэлхийн Сингапурын Сингапурын одоо 8 сард ингээ буурчлаа одоо дизелийн төлөвлөнөө буулгах гэдэг нь шүү дээ. Тэгээ одоо ингээл тэнд буун гутал маргаа шинд бууж яхах юм шиг Сингапурт буусан бирж өгөн энэ Монголд өнөөдөр шууд үйлчлэх юм шиг хүмүүс ойлгоод байдаг баг. Сарын өмнөр Оростой Оросын компанид тохирдог байхгүй. За. Одоо өөрөөр хэлбэл 7 сарын бензинэрс одоо явж байгаа. 7 сар 8 сарын гэн эхлээд явж байгаа. Тэгээ дизелийн төлөвлөний үнийг ч 300 төгрөөр буулгана гэж яриад байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр энэ буулгах чинь байна тийм. А бүр буулгах нөхцөл бол бүрдсэн гэж үзэж байгаа. Энэ юу юм байлаа? Би сая өнөөдөр эрч хүчний сайдын юунаас мэдээлэл сонсоход бол 200 орчим доллараар 8 сард буулж ирж байгаа юм байлаа. Тэр 8 сарын бензин чи одоо орж ирж байна шүү дээ. Аа. Тийм. Тийм учраас бол тодорхой юм нэг сарын одоо үн мөн тэнд байж байгаа үн уралт бол Монгол үйлчлэх нэг сарын цаа. Аа. Одоо тодорхой хэмжээнд бол уурцсан байгаа. Тэгээд амын сард бол яа. Гэхдээ одоо дахиад өсөж шин ч одоо. Би одоо энэ бензин импортлогчдыг бол жоохон монопол байдлаараа өгсөн хувилдаж үнэ нэмдэг гэж харддаг. Хаа, тийм юусоо байх. Тэгж байгаад одоо төрөөс татаас авчдаг. Төрөөс нэгч төргнээ татаас авдаг. Өө тэг сая чинь одоо нөгөө үн докторжуулах гэдэг нөгөө мах бензин гурил дээр чинь нэг баахан дэмжлэг аваагүй юу? Үгүй үгүй. Үн докторжуулах дараа ямар ч юм байх. Одоо сая тэр дизелийн төлшийг л одоо энэ нөгөө газар тариалангийн компаниуд өгт нэг 10,000 тонн дизелийн төршийг үнийн төрөөс 600 төгрөгийн ямдруулж өгнө гэсэн нэг тийм шийдвэр гарсан байлаа. Тэр чинь бол тэр өөрөөр хэлбэл алдагдлын нөхч өгч байгаа байхгүй юу?
Төсөвчтэй хувийн компаниуд ч алдагдлаар хөдөөж хад нийлүүлэхгүй шүү дээ. Өгсөж хувилдах юм ерөөсөө харин өрсөлдөөн их явдаг. Өгсөж хувилдах юм ерөөсөө. Манайхан тийм буруу ойлголт байдаг. Өнөөдөр Монгол бас хамгийн хямд янзэл хэрглэж байна шүү дээ. 2390 төгрөг байна шүү дээ. Литр тутам 100 төгрөг. Хамгийн хямд бензин гэж үгүй баха. Дарамтай олборлогч, олборлогч одоо Орсын албаны улс мосын дүн манайхаас илүү л өнтэй л байд. Москва интернет одоо тэр хүний дээр нүцгэн. Бензин импортлогчдод бол банкнаас дутууг л ашигтай байдаг гэж хараад байна шүү дээ. Одоо тэр юу гэнэ? Бензиний импортлогч нар юу гэхлээр татвар айлдаад болчихдг эхлээд. За. Тэгээ зарж байгаа үн тодорхой. Тэр ашиг машиг нуудаг байдаг юм ерөөсөй байхгүй шүү дээ. Гэтэ боломж ашигтай ажилтдаг үү? Гэхдээ юу болов чи одоо 92 бензин дээр 100 төгрөгийн алдагдалтай байж байгаа шүү. Нөгөө гээд төрөөс нөхөөд авчдаг юм биш үү? Хаа байгаа юм. Тэр баримт гарч ирлээ байхгүй шүү. Би тэгж л ойлгоод явдаг шүү. Тэгэл бензиний компаниудад ингээд алдагдлыг чинь бид нар өгч ёо, татаасаар өгч ёо, та нар битийн бензиний нэмээч барьж байгаа чигэл засгийн газартаа хэлцэрээд юм шүү байхгүй. Тийм үү? Тий, би одоо нэг компанийн гишүүнээр ажиллаж байна юм. Бас төсөв баталдаг нэг гишүүний хувьд ингээд бол тэр бензиний компаниуд өгсөн нэг ч төгрөг байхгүй. Одоо энэ импортлогч чинь бас ингээд хурамч бензин хийгээд актандаа хүрхгүй байх хүмүүсийн машиныг эвдээд байх гэсэн гомдол шүмжил байсан. Танах ямар шухан гарсан байх шалгалтаар. Яг хөө тэр манайхад тэр Орос нефть гэдэг компаниас л авдаг гэдэг бас юм байхгүй. Зөв ер нь бол одоо надад байж байгаа мэдээлэлээр бол юу гэхээр нөгөө тодорхой хэмжээний энэ бензин чинь нефть бүтээгдэхүүн чинь их татвартай шүү дээ. Гайлын татвар, нефть сүртгийн татвар, замын сангийн татвар. Тэгээ дээрэс нь одоо зөндөө олон татварууд байна. Онцгой татвар энэ. Тэгэхээр тодорхой хүмүүс бол тодорхой бэлтгэл би одоо бүрэгээр бүтээгдэхүүн. Керосин тэр нафт энэ чинь татваргүй орж ирэхээр бүрэг холил. Тэгээ тэр холиод ингээд зархаар болвол нөгөө татвар төлөөгөө очихраас хямд байдаг. Тэр хэмжээгээр хуурамч бензин. Тэгээ тэр хэмжээгээр болвол нөгөө өртгөн одоо хямд очихраас тэр хэмжээгээр хямд зардаг. Тэгээ манайхан хуурамч гэдэг. Ямар ч байсан тэ шанарын шаардлага бол анхгүй юм байлээ тийм. Тэгээ тэр одоо татвар тогтоосон гэдэг ааш штэ тийм. Сая сүүл тогтоосон л да манай зарим их урлагийн. Тэр одоо хуурамч бензин гарах магадлал бол багассан. Одоо бол ерөөсөө тийм байхгүй болсон. Аа. Юу гэдэг тэр энэ бензинүүдийн чинь татваруудыг үүдийн тэгэлсэн штэ. Тийм. Одоо бол тийм өсөх нөхцөл бол одоо өсөхгүй. Тэгэхээр ээлж ус чуулган одоо хуралдах болсон гол шалтгаан нь бол энэ үнцэн үеийн цэцгийн одоо давхар дээлтэй холбоотой тогтооллыг одоо яаж хууль эрх зүйн орчинд нь зохицуулах вэ гэдэг л юм зорилгоор цугласан гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээд одоо энэ давхар дээлийг одоо ингээд квотыг ингээд байхгүй болгочихлоо. Цэцгийн шийдвэртэй бол одоо улсын хурал заргалдах эрхгүй гэдэг байгаа. Тэгэхээр одоо засгийн газрын тухай хуулиа өөрчлөх үү, яах вэ? Эсвэл одоо үнцэн үеийг өөрчлөхөөс арахгүй гэдэг ийм асуудал бас яригдаж байна тийм. Тэгэхээр ер нь бол яг CC ягаад ийм шийдвэр гаргах болов аа гэхээр манай хуулинд бол тодорхой тийм хийдэгдэл байгаа л байхгүй. За. Тэр чинь 9 хон гар үсгээ зураад одоо эцсийн шийдвэр байна гэдэг хүчин болгоцсон байгаа шүү дээ. Тэгэхээр тэр 9 хуульч бол бас би Монголын бас нэлээд хамгийн сайн хуульчд байдаг болов уу гэж боддог юм. За. Тэгэхээр зэрэг тийм шийдвэр гаргана гэдэг бол юу гэхээр зэрэг бас хийдэгдэл бол байна. Хуулинд гэж нэгдүгээр ойлгож. Хоёрдугаар бол тэр үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн зөв оруулсан өөрчлөлтийг бол одоо яг ингээд утгаар хууль эрхцэн Монгол үйлчилж байгаа хууль өрөөнийхээр яг бас ингээд шууд хүчингө болгочих тийм боломж бол тэдэнд бол байхгүй л дээ. Тэр үндсэн хуулийн 68-ийн 1-ийн дагуу үндсэн өөрчлөлт нь тий өөрчлөлт нь энэ заалт чинь үндсэн хууль нэ. Тий. Энэ үндсэн хуулийн энэ одоо заалт чинь үндсэн хуулийн юм та харшилж байна. Энийг одоо та нар засхын зүйтэй гэсэн ийм одоо санал ч юм уу зөвлөмж ч юм уу их хурлд өгвөл их хурлд яриг хэлцээ шийдчих байсан. Аа. Тэгэхдээ тийм юм байхгүй шууд хүчингөө болгочихар чинь зэрэг хууль тогтоох эрх мэдэл зөвхөн их хурлд байна. Тэгээ ийм зөрчилтэй асуудлууд үүссэн байна. Тэгээд өчигдөр бид нар бас тал талаас нь ярилцаад цэцгийн тэр гаргаж байгаа шийдвэр маань бол юу вэ? Санал байж санал гэж үзэж болох юм байна. Аа. Хэрвээ санал гэж үзэх юм бол их хурл хүлээж аваад тэрийг шийдэх юм боломж. Тэр цэцгийн одоо тэр их суудлын хуралдаан болвол эцсийн шийдвэр биш их хурал одоо эцсийн шийдвэр гаргах хэрэгтэй гэж тайлбарлаж байна. Эцсийн шийдвэр гаргана шүү дээ. Аа. Хууль тогтоох хэрэгтэй. Хууль тогтоох эрх мэдэл зөвхөн их хурал дээр цэцэд бол байх. Аа. Тэгэхээр үндсэн хуулийн альва нэг заалтыг цэц хүчингү болгох эрх бол байхгүй. Үндсэн хуулийн заалтыг бол. Аа. Гол нь одоо ингээд юу хууль хоорондын зөрчил байх юм бол тэрийг залруулна. Их хурал одоо энэ нийцэхгүй байна. Аа.
Энэ учраас энийг засах шаардлагатай гэсэн юм зөвлөмжийг бол саналыг бол их урлаг. А тийм учраас бүлэг өчигдөр одоо энэ цэцэн одоо тайлбар мэдээллийг сонсомоор байна гэдэг ийм чиглэл гаргасан нь тийм учиртай байна тийм үү? Яг тэд бас ирээд нэг шууд тайлгнаад байхын тэр бас хууль зүйн хувьд бол бас тийм яг бас боломжгүй. Хараад бас байдал нөлөөлж шүү дээ. Хараад бас байдал нөлөөлнө. Тийм учраас бол зүгээр санал авч болох. Энийг бол хэлбэл санал гэж ойлгож болох уу? Аа. Санал гэж хэрвээ цэц өөрөө энэ бол яг хуу санал байж болно гэх юм бол энийг их хурцаа шиг хэлсэн юм чинь. Аа. Энэ санал бишээ эцэг гэх юм бол бас л төвхтэй байдлын нөхцөл байдал үүсгэл юм болцсон байх юм л да. Тэгээ энийг бол яг ямар нэгэн байдлаар шийтгэх зүйтэй. Яг хуу ерөнхийдөө тахмаа өөрөө бүрдүүлэх гэдэг энэ эрхтэй бол энэ давхар дэлний ковото зөрчилдөж байгаа учраас цэц одоо энийг одоо засах ёстой гэдэг юм чиглэл өгсөн гэж хараад байгаа тийм үү. Тэгэхээр тэгтэл нөгөө талдаа бол энэ давхар дээл чинь ер нь бас энэ 76 гишүүндээ бол ахтаад байна. Тийм учраас ковод тогтоохоос аргагүй гэл ярилцаж гал 10 жил хэрүүл хийжээч энэ ковод чинь тогтоосон шүү дээ. Тэгтэл одоо ингээд хэрвээ 76 гишүүнтэй байх юм бол одоо энэ ковод чинь байх ёстой л болчих гот энэ тий. Яг хөө ер нь бол үндсэн үеийн хэмжээнд бол томоохон шинжилгээ яа. Одоо хүний нэм нэг 9 ч юм уу 108 ч юм уу болгоё. Тэгж байгаа юм их хурл одоо арт төмний сонголт ихтгэлийг аваад их хурл сонгодно гэдэг бол тодорхой хэмжээний тийм шалгуураар өөрөөр шүүлтээрээ ороо гарч байгаа маа. Тийм учраас болгоол одоо яамдууд дээр бол их хурлын гишүүн байх нь илүү одоо ачаалогдaltaй юм а гэсэн тийм одоо дүгнэлтүүд байдаг л да. Тэгээд тэр яг зөвч байж болох юм. Тэгэхээр одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хэрэгцэхээс аргагүй болчихлоо гэдэг өчигдөр бүлгийн дарагчид мэдгэчихсэн. Тэгэхээр одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг нээж тус чуулганаар хилцэж явчих юм уу? Чи 7 хоногийн хугацаатаа зарлагдсан байх. Сонгож болно шүү дээ. Тэгэхээр энэ ээлж тус чуулганыг бол яг хэдэн хоног хурлна гэсэн юм болох вэ? Энийг бол одоо 7 уг нь бол 7 хоногийн хугацаанд шийднэ гэсэн дахиад 7 хоног бас сонгох юм боломжууд бол байгаа. Ямар ч байсан энийг ийм нэг үүсэл нөхцөл байдлыг шийдэх шаардлагатай. Тэгэхээр энэ ээлж тус чуулганаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо хилцэж эхлэх юм уу эсвэл одоо хилцэл баг баталчих юм уу давхар дээлийн асуудлыг тэгээ яаж зохицуулах вэ? Давхар дээлтэй холбоотой одоо тэр хурлын гишүүн засгийн газрын гишүүн байна гэсэн цэцгийн дүгнэлттэй холбоотой асуудлыг энэ югаар хилцэн. За. Энэ югаар энэ одоо эж тус чуулганаар хилц дуусгана. А тэр гишүүдийн тоог нэмэх тэр одоо ерөнхийлөгчийн парламентаа сонгох цэцгийн даргаыг одоо цэцгийн гишүүдийг тодорхой хугацаагаар томилох байх гэдэг нэг сонгуулийн тогтолцоог үүсгэж сонгуулийн тогтолцоо шийдэгдсэн шүү дээ. Тэр нэг 30 хуулиараа бол бурхснаал байж болно гэж хэлсэн. Гэх мэтийн одоо шийдэгдэх асуудлыг бол тодорхой айлын хэсэг байгуулад намрын жолгоноор ирэх одоо өөрөөр хэлбэл 6 сарын нас өмнө нь бол энэ шийдчих боломжтой гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр чуулганы ихэнд чинь 11 сарын 15 гэхэд ир хичээлийнхаа төсвийг баталчих ёстой шүү. Тэгэхээр тэрнээс хойшоогоо л энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Яг л зүгээр нь төсөв ярилцсан төсвийн завсраар бас яриа яваад байх боломж байгаа шүү. Төсөв бол одоо ингээд төсөвөөр хэлцчихэд бол өөр асуудал хэцэхгүй гэсэн байхгүй шүү. Гэхдээ миний санаж байгаагаар гүшүүнэ. Одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол одоо өөр асуудалтай холж хилцэхгүй бас нэг өөр нэг журм байдаг шиг санагдаад байна. Тэгэхээр чинь зөрчилдөх юм шүү дээ. 11 сарын 15-ны дотор бол төсөө баталчих ёстой. Тэрний дараагаар тодорхой хугацаанд бол бас яг үндсэн хуулийг бол энэ 10 хоног ч юм уу, энэ 14 хоног ч юм уу, энэ сарын хугацаанд ингэж хилцнэ гэдэг ингээд хийх тийм боломж байгаа. Ямар ч байсан өчигдөр бол шийдсэн асуудал бол юу гэхээр энэ давхар дээлнээс устсан асуудлыг ажлын хэсэг байгуулад судалгаагаа хийгээд тэгээд хурдараа ярья гэсэн шийдэг бид нар тогтсон байна. Тэгэхээр ээлж тус чуулганаар одоо ингээд давхар дээлний одоо эрхцүү орчныг зохицуулах юм бол энтэй холбоотойгоор засгийн газрын бүрэлдэхүүнийг одоо солих юм магадлал байгаа гэж яригдад байна. Тэгэхээр танд ямар мэдээлэл байна? Гүй яг уу ер нь бол өөрөглөө засгийн юу их хурлын гишүүн засгийн газрын гишүүн байж болно гэдээ ингээд энэ эрхцэн орчинд үрдчих юм бол тодорхой хэмжээний өөрчлөлтүүд орно л доо. Ер нь аль байм бол өөрчлөгч байгаас доо сайн ажиллаж байгаа хүмүүс нь ингээд цаашаа өргөжлүүлээд ажиллана. Шаардлага гарахгүй усуудыг солих шаардлагатай шүү дээ. Ингээд нэг байс одоо чинь 2 жил шахаа болчлаа шүү дээ. Тийм сайд 48 л гээд шаардлага гарах байгаа хүмүүс байгаа. Шаардлага гарахгүй бас хүмүүс байна шүү дээ. Тийм ээ. Одоо ягаад бид нэг ингээд энэ монголчуудын амьдрал дээшлэх байна? Ягаад энэ хөгжлийн мухардалд орчиход нэг гарч чадахгүй байна гэж тодорхой одоо сайдуудын бас өргөн нөлөө байж байгаа шүү дээ. Тийм учраас чадахгүй байгаагийн солиод чадж байгаагийн явуулаад тэгээд дээрээс нь чадна гэсэн дээр хүмүүсээ маш сайн шалгуураар шалгаад тэгээд хүмүүсээ тавиад томлоод ингээ явах юм гэсэн.
Би бол та сайтраа солих хэсэг асуудал бол ерөнхий сайдын өөрийнх нь эрх мэдлийн асуудал байтал одоо танаа эрх баригч нам болвол одоо дараагийн ээлжийнхэн хоолндоо орохгүй ерөнхий сайдыгаа шахаж дарамтлаад байгаа юм болов уу? Би бас сайд болмоор ингээд одоо барьцаад тэгээд ингээд тэр сайд чинь шаардлага анхгүй байна. Би илүү сайн ажиллаж чадна гэдэл ингээд дарамтлаад байна уу гэж би хараад байгаа. Одоо энэ сонин гэвэлүүд одоо янз бүрийн одоо энэ Facebook интернет зөндөл юм явж байна. Гур тэгж явж байгаа хүмүүсийг одоо би ямар бүртгэхгүй шиг мэдхэм бол. За миний танай бүлэг дотор жишээнүүд юм мага урамжил байгаа. Оо байхгүй. Тийм ерөөсөө би сайд болъё гэсэн нэг ч хүн байхгүй. Ил хэлж байгаа юм бол байхгүй. Жишээлбэл би одоо би сайт болъё гэж бод ерөнхий сайт ч юм уу хин ч юм уу би хэлээгүй. За. Над бол ийм бодлоо л. Аха. Тэ. Тэгэхээр ээлж тус чуулганы хугацаанд ерөнхий сайт одоо ингээд одоо өөрчлөх сайт нараа нэрийг оруулаад ирэх магадaltaй гэдэг ийм одоо таамаглал яваад байна шүү дээ. Тэг ялангуяа энэ одоо эзэнгүй байгаа хоёр яам байна шүү дээ, тэ. Шинээр байгуулагдсан эдийн засгийн хөгжлийн яам, цахим хөгжлийн яамны одоо сайт нар баг тодорчлоо гэдээ яриад байгаа юм. Дээр нь одоо ингээд дан дээлтэй сайт нарыг одоо явуулаад давхар дээлтэй сайт нарыг оруулж ирнэ гэдэг ийм яриа байна. Энэ ээлж тус чуулганы хугацаанд амжих болов уу? Та юу гэж харж байна? За яг хоёр нь бол тэр шинээр байгуулагдсан хоёр яам бол маш яралтай сайттай болох хэрэгтэй. Нэгдүгээр Монгол улсын хөгжлийн яам гэдэг бол бүх яамдуудын хөгжлийн асуудлуудыг нэгтгэх зангид. Энэ бол одоо миний бодлоор бол одоо шадар сайдын хэмжээнд ажиллах ийм том албан тушаал. Одоо энэ авилгал хүн цортол одоо мөн угаах гэл энэ бүх юм чинь дижитал өөрөөр хэлбэл цахим болж байгаа юм. Тэр бүх асуудлыг шийдэх болчиход байна шүү дээ. Тийм учраас энэ хоёр яамны сайдыг бол одоо яарлаад авилгах хэрэгтэй. Харамсалтай нь одоо ингээд энэ чинь байгуулсанаас хойш маш их хөцөө өнгөрчлөө шүү. Тэгэхээр эзэнгүй байгаад дэсэн шалтгаан нь энэ давхар дээлний асуудал тодорхойгоотой холбоотой байсан уу? Сайн үгүй шарч. Одоо магадгүй бах томилчих байсан бол аль хэдийн томилч л да. Тэгээд эндтэй ч холбоотой байсан байх гэж бодож байгаа. За ер нь бол ямар ч байсан зүгээр бүх сайдуд майдуд яг ерөнхий сайдын өөрийнх нь мэдлийн асуудал да. Тэр бол а гол асуудал бол юу гэхээр энэ эж тус чуулганы хуцаанд энэ хоёр сайд одоо энэ шин эзэнгүй байгаа хоёр сайд маш яртаа томилчих хэвээр. Хоёр гол салбар одоо энд яаж шүү. Монгол улсын хөгжилд онц чухал ач холбогдол. Юм чис тэ бос сайдуд мэдүүдийн над мэдх юм алга. Та түр хэллээ штэ. Одоогийн засгийн газрын зарим сайд нар бол шаардлага анхахгүй байна гэдэг та өөрөө бас дотроо бас шүүмжлээд штэ. Тэгэхээр ер нь зүгээр танд одоо сайд болооч гэдэг ийм санал ирвэл та болох уугүй юу? Гэхдээ би чадах юм байвал болно гэв. Чадахгүй юм бол одоо хэрэггүй штэ. Юу ч хийдэг бүр нэг хөндлөнгөө. За. Тэ? Тэгэхээр танд бол сайд болох сонирхол бол байгаа л юм байна. Гэхдээ би над бол ийм алга. Одоо өнөөдөр би сайд болчихъя гэдэг ерөнхий сайд дээр орсонгөө, намын дарга дээр орсонгөө, ерөнхийлэгч дээр орсонгөө. Цаг уурч ороод байгаа хүмүүс байгаа юм байна тийм үү? Гэхдээ мэдхгүй одоо би тэр ямар одоо тэр орж явахыг би бүртгэж байгаа биш тэр мэдх юм алга. Энэ сошиал мошлтаар бол одоо тэр сайд болох гэж байна, энэ сайд болох гэж байна гэхэл ингээд яриад. Над бол ийм амбиц өнөөдөр алга. Зүгээр гадуур хөвлөөр яригадаад байгаагаар бол хоёр удаа их хурлын гишүүнээр сонгогдсон. Дээрээс нь наазах нь байнгын хорооны дарга хийж үтсэн ийм гишүүн гэдэг нэг ийм шалгуур ихний ээлжийн шалгуур үлээ. Тэгэхээр тэрэнд бол та бол бүрэн дүр хангагчаад байх тийм. Ер нь бол яг хоёр удаа сонгогдно гэдэг чинь бол тэр арт хүн бол бас тодорхой тойрогтой юм хийсэн бас нийгэм танигдсан учраас хоёр удаа сонгож байгаа шүү дээ. А байнгын хорооны дарга гэдэг чинь бол юу гэхээр зэрэг яг зөвхөн хурл удирдна гэж байна. Гэхдээ бодлого энд явж байгаа байхгүй бас залт нь ямар ямар тий салбарын бодлого тэр удаа аа хийж байгаа хурлын бодлогыг нэгтгэх юм. Монгол улсын хөгжлийн бодлого явж байгаа. Байнгын хороодуудыг бас ахалж ажиллана гэдэг чинь бол нэг 10 атхан байнгын хороол байгаа шүү дээ. Энэ дотор бол тодорхой шалгуур бол бас байна. Тийм ээ. Тэгэхээр тийм шалгуур тавьж байгаа бол над бол одоо бид нарт одоо би их хурлын гишүүний хувьд дарганы зөвлөлийн гишүүний хувьд бол тийм шалгуур тавьчлаа инглээ гэсэн одоохондоо юм аа. А зүгээр ер нь сошиал дээр бол ийм яваал байл да би бас харсан л да. Уул нь бол миний харж байгаагаар бол эхлээд үнцэн үйлээ өөрчилчихэж дараа нь тэр давхар дэлхнийхээ ковотыг ингээд тэр нөгөө гишүүдийнхэн тоог хэрэг нэмэх юм бол давхар дэлхний ковото байхгүй болох замаар ингээд засгийн газрынхаа бүрэлдэхүүнийг солих байхаа гэж бодож исэн чинь одоо бол үйл явцыг харахад бол эсрэгээрээ эхлээд давхар дэлхнийхээ ковотыг ингээд баталгаажуулж аваад одоо засгийн газрынхаа сайд нарыг сольж аваад сүүлдэнд одоо их хурлынхаа гишүүдийн тоог нэмэх үнцөлөө өөрчлөх гэдэг асуудыг хэлсэн гээд урмуул яваад тах шиг юм л да. Ер нь бол яг өнөөдөр ингээд бас их хурлын гишүүний хувьд дотор нь ороосоо гож яхад энэ 76 хүмүүсээс бүгдийн сайд болгочих юм бол 10 гэдэн сайд болчих юм бол их хурлын эрт центр их нөлөөлнө. Дээрээс нь их хурлынхаа дээр гараа суучих шүү дээ засгийн газар. За яг хоо ер нь дээр за яг хоо янз бүрийн бас тийм юмнууд гарах юм үгүй. Хамгийн гол нь бол юу гэхээр зэрэг энэ хууль ер нь хууль тогтоох эрх мэдэл гэж хамгийн том эрх мэдэл шүү дээ. Тийм. Тэгэхээр өнөөдөр Монголд хууль тогтоохоос илүү эрх мэдэл гэж бол байхгүй. Тэр утгаараа бол юу гэхээр зэрэг энэ хууль тогтоох үйл ажиллагаанд энэ 76 гишүүн бол
одоо 10 хэдэн сайд болчих юм бол их хурлын одоо энэ үйл ажиллагаа нөлөөлнө. А тодорхой хэмжээ нэмээ тийм ээ. Одоо ерөөгдвөл 3.3 сая болчлаа шүү Монгол хүмүүс. Тэгэд тухайн үед нь 2 сая 200 мянга байхад 76 гээд яц. Одоо ингээд үцгээр нэг 108 болгоё. Энд гэсэн санал явдаг шүү дээ. Тим хэмжээ нэмжээж одоо засгийн их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байх нь илүү зохимжтой болно. Яг өнөөдөр ингээ бүгдийн сайд болгочих бодвол их хурлын үйл ажиллагаанд, хууль тогтоох үйл ажиллагаанд нөлөөлөх болов уу гэсэн юм миний хувийн бодол бол байна. Харин тийм. Тэгээ ер нь бол та гишүүдийн тоог бол нэмэхдээ бол 108 гэсэн тоо бол хангалттай гэж үзэж байгаа юм байна шүү дээ. Гэтэл цаа чин одоо ингээд дорч хандарын гишүүдийн яриад байгаагаар бол бараг 150 гишүүн байх шаарлагтай гэдээ яриад байгаа юм. Бараг дээр 2 дахин нэмчихэрч одоо эн чинь юм байж болохгүй. Эсвэл арай л тийм байх. Уулын одоо төрийн зардал гэсэн. Төрийн зардал гэсэн, дарг нарын тоо гэсэн. Тийм. Бид чинь одоо бүтээгч биш одоо хэрэглэгч ус болсон байна шүү дээ. Тийм. Бүтээж нийгэм баялаг бүтээж байгаа юм байхгүй. Дандаа хэрэгэлдэг. Тэгээд одоо баялаг бүтээгчэж улсын сан хөмөрг нэмэгдэж сайн дэдгүр дэдгүр юг нэмэгдэх гэсэн. Гэтэл тэр нь одоо өнөөдөр байдаг. Тэгээд их хурлын гишүүдийн тоо нэмэх нь бол ард түмний дэмжлэг бол авахгүй. Ихээр нэмэх. Харин тийм. Зүгээр одоо яг нь 99 ч юм уу 108-ийн хэмжээнд бол маш сайн тооцоо судалгаа хийгээд ингээд хийх юм бол бас боломж гарч магадгүй л дээ. За яг бүлэгч нь үндсэн хуулинд өөрчлөлт оруулахаас аргагүй гэсэн ийм одоо шийдвэр гаргаж байна. Гэтэл бүлэг дотор ч бас нэлээд одоо өөр байр суурьтай ийм цөөх гişүүд бас байгаад байгаа шиг байна. Тэгэхээр дотроо нэлээд л маргаан өрнжийн гэж харлаа л да хаалганы. Яг үндсэн хуулинд өөрчлөлт оруулах бол олонхийн дэмжлэгийг бол авч байгаа. Зөвхөн манай нам ч юм уу их хурлын зарим гişүүд нь 2 3-ын зэрэг 3 4-ын зэрэг гişүүдийн хувьд бол бас чичэн шийдвэр. Тэгээд их хурлын одоо энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулах эсрэг байр суурьтай байна. Бүгд 100% бүхэн 100% гэж байж болохгүй шүү дээ, тийм ээ. Тийм учраас бол бас тодорхой хэмжээний тийм өөр үзэл бодол, өөр санаа бол байж болно. Энэ бол байдаг л эрүүл үзэгдэл гэж үзэж байна. Ер нь зөв ингээд байс хийгээл үндсэн хуулиндаа гар хүрээл эсвэл одоо цэцгийн дүгнэлтээр ингээд үндсэн хуулийнхаа залдаг хүчнэг болгоод байх юм бол цаашдаа эн чинь муу жишээ тогтооч нь гэсэн юм болгоомжлол байна. Яг үн. Яг үн. Тэгэл одоо энэ хууль тогтоодог эрхт бол цэцэн гэж орж ирж одоо хөндлөнгөөс ороод ингээд байх юм бол Монгол төрийн одоо өөрөөр цаашдаа улс төрийн хямрал үүсэх шалтгаан болчих бас байна. Өнөөдөр монголчууд эдийн засгийн хямралтай байна. Хүмүүс одоо ингээд ядуур янз бүрийн тагаа олгодод бас оюун санааны хямрал байна тийм үү? Энэ орчин энэ дайн байлтай байна. Тэгэл одоо дэлхийд болж байгаа бүх үйл явдалтай болоо. Дээрээс нь одоо тэр улс төрийн хямрал руу орж болохгүй. Ингэх юм бол одоо энэний пянг одоо бид авахгүй шүү дээ. Хэцүү бол. Тэгмээс энийг бол айл болохоор зөв зөвтэй зохистой ингээд хийх ёстой. Хийх юм боломж ч байгаа гэж ингэж харж байна. Ээлж тус чуулган ер нь одоо ингээд бас нэг таны хэлдгээр бол нэг 14 хоногийн хугацаанд хэлцээд одоо ингээд асуудлаа шийдэд завсарлах гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр ээлж чуулган болоод 10 сарын 1-ндээ болоод эхлэх бах тий. Ээлж чуулган 10 сард эхлэн зөв одоо эхний ээлжинд бол юу гэхээр одоо сая жилийн өрөөнд чи хэлж байгаа төсөв хэлсэн. За Монгол улсын одоо улсад Монгол улсын эдийн засгад бас чухал шаардлагатай олон хууль байна. Төрөө ярьсан дээр уулуурхай биржийн тухай хууль гээд ингээд маш их олон хуулиуд хүлээгдэж байгаа. Энийг бол ингээд хэлцээд яв. А ер нь бол улсын хурлаас улсын хурлын даргын одоо баримтлаж байгаа бодлого нь юу гэхээр энэ хилцэгч орж ирж байгаа асуудлуудыг эрен билж байгаа. За тэгээд өргөн баригдаагүй ч гэсэн шинжлэх шаардлагатай хууль байна. Одоо би бол юу гэж үзэж байна? Аюулгүй тэмцэх хуулинд өөрчлөлт оруулах хэрэгтэй. Аюулгүй тэмцэх чадвархийг одоо дэвшлүүлэх. Аюулгүй тэмцэх байгууллагуудын та улс төрийн дэмжлэг үзүүлэх. Аюулгүй тэмцэх ажилд ард иргэдийн тэр оролцоог нэмэгдүүлж байгаа. Ийм шаардлагаар бодоод авилгалтад нэмсэх хуулинд бол өөрчлөлт оруулах гэсэн. А дараагийн асуудал бол юу гэхээр дэлхийн хэмжээнд одоо явагч байгаа энэ далд эдийн засгийг ил болох. Маш их хэмжээний одоо ер нь битүүрийн ярианд бол сая гарчлаа шүү дээ. Монгол улсын эдийн засгийн тэнцэх хэмжээний далд эдийн засаг байна. Далд эдийн засаг гэдэг чинь юу гэхлээр зэрэг ерөөсөөр татвар төлөхгүй явж байгаа л далд явж байгаа юм гэл далд эдийн засаг гэдэг байгаа шүү дээ. Тийм үү? Тийм. Тэр чиглэлийн хуулиудыг бол одоо авч үзнэ. Мөнгө ухаах хуулиндаа бол бас өөрчлөлт гэж дижитал болж байгаа энэ үед бол мөнгө ухаалтыг бол шийддэг бол олон нийтийн замууд одоо дэлхийн улс орнууд хуулиндаа хийсэн байна. Тиймээс бас мөнгө ухаалтыг одоо зогсоогоос. Ингээд дэлхийн хэмжээнд аваад үзэх юм бол нэг нийт одоо эргэлж байгаа мөнгөний 5-7% нь бол одоо ухаах чагаа мөнгө гэж үздэг. Манай Монголд бол одоо яг гаргаж ирээд одоо мөнгө ухаах тийм ухаах чана гэсэн тоо хаалгалт. Манай одоо энэ эдийн засгийн асуудал хариуцсан хүмүүсийн амнаас бол юу гэж бодож байгаа? Дад эдийн засгийн 10-11 байна гэдэг.
үгүй байхгүй тэрнээс том баг. Бараг 100% баг юм шүү. Бараг одоо тийм. Том байна шүү дээ. Тийм учраас энэ гол гол одоо эдийн засгийн гол асуудлуудаар анхаарал тавиад за энэ дээр хуулийн өөрчлөлтүүдийг хийх гэж ажиллана. За. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр улсын хурлын ээлж тус чуулган болон ээлж чуулган болвол нэлээд одоо ачаалттай байх шиг байна. Тэгэхээр тэр дундаа аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болвол тодорхой хуулиудын өөрчлөлтөөр бас хувь нэмрээ оруулж ажиллах байхаа гэж найдаж байна. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн, улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд дараг Батөмөр оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа.